За өстрийн шалгалтнаар танаа гэж ганц төв хөдөө явуулдаг үргэлээ. Бас юм. Наа бодлого 9 дэх ангийнхын заасыг хичээл явуулж байна. Ангийнх ч ойлгох. Өлзөө та. Чи өмнө физик олимпиадад орж ирэв. Энэ хагасаа дээр аваад орж ирэх хэрэгтэй олимпиад болно. Чи орох юм уу? Айх уу гоё. Өлтөөх шиг байгаад айл суралтай бол шигэж. Ээжд нь юу нөтөд? Өлхтэй ажил болдохгүй юм шиг байна. Хэдүүлээ нутаг буцуул яа дээ. Та бид хоёрыг үлдээгээд яв. Би дөнгөсөө олсон олимпиад дарна гэж танд хэлж байгаас тээ. Тэгээд хүн шиг ажилд ороод зөндөөх цалиаваад таныг стажик гэж жаргааш тээ гэжээ. Токиогийн сургууль Харвард. Олсон олимпиад орно гэдэг бол тийм амар зүйл биш. Чи маш их хичээж, бүх цагаа зориулах хэрэгтэй. Чадах уу? Нуур зурсан байгаа шүү. Та хоёр үүс хэчил дэвч тэрээ. Дандаа нэг ажил өгөх үү? Агаа хоёрт модон жоод чичилж явахгүй ба. Чамаг ийм газар, ийм хүн улгаачудтай байж байгаа ч харах. Дэндүү хайран байл. Чи одоо юу гэдэг юм бэ? Би энэ чи. Би багш нь байна. Бүгдээрээ баг байсан ч юм уу. Өвөрчин хичээд, ханаа зүрхгүй, даарахгүй, гоёхгүй юу?